Би дунд зэргийн хэмжээтэй дахиад махан пицца захиалах гэсэн. Бэлэн. Hello. Байна уу? Okay. Ойлголоо. Yeah, I'll buzz you up. Okay, bye. Төлөвлөгөө билээ. Сайн уу? Таны захиалсан пиццаг авчирлаа. Сайхан үнэртэж байна шүү. Мэдээж хамгийн сайхан амттай. Хамгийн сайхан нэгсэн. Дургуцгүй бол ороод төлөж авахгүй. Би төлбөрөө аваад ирье. Хүсвэл буудан дээр суугаад төлөж аваарай. Тэгээ их удаан хүлээлгэхгүй үстэй. Удахгүй 1 минут. За за. Болж байна уу? Би ахаад пицца өргөх ажилтай. Ямар чөтгөр гэж нэ? Та нар чинь яаж байна? Сонсооч. Зүгээр асуудал биш. Би мөнгө өгье. Энийг ав. Наа чинь мөнгө хүснээр ав. Ийм л мөнгө байгаа юм уу? Миний өнөө оройн хийсэн орлого л байна. Арай ингэж болохгүй юмсан. Надад байгаа л юм. Би яах ёстой юм бэ? Надад өөр мөнгө байхгүй. Наанасаа. Хонгор минь тэр нь жаг массаж хийгээд өгнө. Бид хөгжилтэй байх болно. Залуу минь би хөгжилдмөргүй л байна шүү. Чөтгөр гэж. Би гэртээ хармаар байна. Чам таалагдана. Харж бай. Чи энд юу байгаа гэж бодож байна? Чөтгөр гэж мэдэхгүй арай буу биш үз? Үгүй. Өө бурхан минь. Буу байж магадгүй. Ямар гээчин тоглоом хийгээд байгаа юм бэ? Тайвшир. Юу байгааг хэлээд. Би эхнэр хүүхэдтэй. Би чамайг яах гэж байна гэж бодож байна. Мэдэхгүй. Энүүгээр чамайг яах гэж байгаа юм шиг байна. Намайг битгий алаарай. Алчихгүй үстэй. Нүдэн. Яах гэж байна? Их яасан уу? Зүгээр тоглосон юм аа. Тэнд камера байна. Бид чамайг алахгүй юм шүү. Айлсан үнэхээр уучлаарай. Би зориуд ийм хөгжилтэй бичлэг хийсэн юм аа. Тэнд камера байгаа. Тэнд бас камер. Тэнд камера байгаа. Юу вэ? Та нар тоглоод байна уу? Чи наадгаа авч болно. Манай айлхан шоунд орсон гэж өгч байгаа. Чи үүнийг шагналаа авах ёстой. Итгэлтэй байна уу? Тийм ээ. Тийм үү, баярлалаа. Их амар байсан уу? Тийм ээ, би их гайхсан. Зүрх минь сугарчих шахсан. Бурхан минь өөрийгөө ийм байдалд орно гэж огт бодож байсан. Үнэхээр шоконд орлоо. Чамайг оролцсонд баярлалаа. Би чадлаа. Энийг авчих юм уу? Мэдээч чиний. Манайхантай мэдлээрэй. Сайн уу? Бидний бичлэгийг үзсэнд баярлалаа. Өнөөдөр та бүхэнд гэртээ ирсэн зочныг айлгах төлөвлөгөөтэй бичлэгийг хүргэлээ. Намайг First Tempo гэдэг мэдээж байгаа бах. Өнөө орой би өөрийгөө биш дахиад өөр хүнийг айлгана.